Орчин залуу унаад болно хүүхэд нь усан тохиол болно штэ. Том унаа юм газар дээрээс нь унаад уралдсан биш. Энийг одоо морины комисс шийднэ. Гэхдээ энэ хэрэг аргагүй тархинд гарч яваад хямраа тонгоод алга болцсон юм байна. Тэгсэн том унтсан юм байна. За 8 дугаартай Эрдэнэ бор азаргыг зөв талаар авчирлаа. Хэр азарга аргагүй хурдан азарга байна. Аргагүй аймгийн баяр наадмын хөтлөөд 32 дугаартай дээр Инколтын хул азаргатай зүг Доржигийн Инколтын Доржигийн хул азаргатай зүг уршаа гарсан. Үлдсэн. За өрөө азарга Чулуу атын гант төмрийн Бүрдэржийн гант төмрийн өрөө азарга ам үзүүн дээр за хэр азаргыг буцаагаад одоо том унаад юун дээр аваад ирлээ. Хадуураагүй хүүхэд нь унтсан байсан юм байна штэ. Тэгээд аргагүй. Ямар гоё юм бэ? За 1 дугаартай Гэрэл хотын бор азаргыг урьдчилан зүтгэл. За хэр азар том унаад за урагшаа гэж зүтгэлээ. За энийг бол аймгийн баяр наадмын хурдан морины салбар орны комисс өөрсдөө шийднэ. За ер нь бол дөрмөн дээр бол одоо комисс шийднэ гэсэн дөрвийн заалтайгаа өөр юм байх. Ямар гоё юм бэ? За 1 дугаартай Гэрэл хотын бор азаргыг урьдчилан зүтгэл. За хэр азар том унаад за урагшаа гэж зүтгэлээ.